За самцгааны бүгдээрээ өнгөрсөн хичээл дээр амласан ёсороо бүгдээрээ одоо энэ 3 дахь Davinci Resolve-ийн хичээл дээр нөгөө текст оруулах болон видеон дээр текст оруулах болон видеоноос видеоны хооронд шилжих эффектийг хийж зурцгаая. За тэгэхээр одоо энэ нөгөө нэг media pool гэсэн хэсэг нь хэрэггүй учраас media pool гэдэг хэсэг нь хэрэггүй учраас ингэчгээр нөгөө эффект нь том болчихно тий. Тэгээд хамгийн түрүүнд болохоор энэ текст нэмэх гэж байгаа. Тэр нь болохоор ерөнхий нэг хамаагүй юм текстүүд байгаа. Тэгээ оруулж ирээд энэ юун дээр тавьчихна. Одоо энэ дээр гол зүсэж байна. Энэ дээр ингээд одоо видеоныхын дээдлийг ингээд тавьчих байгаа. Одоо drag and drop хийж байгаа гэсэн. Тэгээ мэдээж видеогоо болохоор би zoom out хийсэн байгаа. Одоо жоохон томсгочтой тий. Тэгэнгүүт ерөнхийдөө хэдэн секунд ч юм уу хэдэн секундын хооронд үргэлжлэх юм текст тавьсан байна. За явуулъя. Ингээ гараад ирлээ тий. Custom title гэдээ гараад ирлээ. Ерөнхийдөө title гэсэн байгаа ч гэсэн ерөнхий текст бичдэг юм цонх байгаа. За тэгээд одоо custom title гэсэн нэг нь болохоор энэ дээр ингээд өөрчлөлт байгаа. Энэ дээр ингээ өөрчлөлт юу бичих юм мэдээж энэ дээр бичнэ. Тэгээд энэ нэг уртайгаа тий. Уртыг нь болохоор ингэж өөрчлөлт байгаа. Хэрвээ жоохон удаан ингээд яг тэгэхээр хүн болгон тийм хурдан уншиж амжихгүй шүү дээ. Тийм учраас жоохон удаан текстээ тогтоох хэрэгтэй. Тэхийн тулд энийг сонгоно. Тэгэнгүүт одоо гэх мэтлэн ингээд нэлээд урт болгочихж байгаа. Тэгээд мэдээж одоо энэ нэг улаан гүдэг юм энэ дээр нь тавих юм бол одоо миний энэ текст нь харагдаж байгаа. Энийг болохоор ийшээгээ тавьчих юм бол мэдээж харагдахгүй. Яг тэгэхээр энэ хэсэгт одоо гүөх юм явж байгаа учраас тэгээд хэрвээ ингээд тааруулах хэрэг гарах юм бол энэ улаан дээр нь аваад тавьчихна. Тэгээд энэ дээр өөрчлөх юм өөрчлөнө. Тэгээд хэрвээ би айгу урт текст очлаа гэж бодоход title, this is my title, hi title гэд ингээд нэмэлт юм бичих юм бол нэг мөрөнд бичдэг юм бол энэ ингээд сунгаал хоёр ташгаа явчихдаг. Тийм учраас шинэ мөрнөөс ингээд дандаа авч байгаа тийм. Уртан бичих юм бол ингээд багтааж бичнэ. Тэгээ мэдээж эн чинь болохоор одоо би энэ дээр авчиад арсан байна. Одоо энэ видео тексттэй болохоор очиод select хийчихэд одоо энэ сонгож авчиад тэгээд энэ дээр дарчдаг байгаа. Тэгжээд янз бүрийн өөрчлөлтөө хийж болно. Би болохоор өмнө нөгөө нэг хийсэн юмнаас дарчихсан байсан. Тэрнээс биш та нар очиод энэ дээр нь очиод ингээд дарчих хэрэгтэй. Тэгхийн бол одоо энэ хэсэгт бол би видеон дээр дарчих юм бол видеоныхаа хэсэг нь болохоор ингээд ийм хөдөлж болж байгаа. Тийм учраас энэ текст нэр очиод дарчих хэрэгтэй. Тэгэх юм бол текст хэсэг нь өөрчлөгдөж болж байгаа. Тэгээ мэдээж би яг гол хэсэгтээ тавьмааргүй байна тий. Тэгэх юм бол текстээ ингэж зөөж болдог байгаа. Ингээд зөөгөө тавьчихна. Тэгээ текст хэсэг нь болохоор энэ дээр гарч ирнэ. Тэгээ мэдээж янз бүрийн тааруулгад нь болохоор энэ дээр бичдэг. Одоо жишээлбэл энэ дээр болохоор фонт нь нээж байна. Тэгээ энэ дээр болохоор өнгө нь нээж байна. Тэгээ янз бүрийн одоо жишээл нэг юм ягаан өнгө авлаа гэж бодоход ингээд тавьчихна. Тэгээд за нэг тэгээд нэг юмрэг байгаа. Тэгээ мэдээж одоо янз бүрийн одоо энэ нь болохоор зүгээр юм хялбар текст одоо хэлбэртэй байгаа. Тэгээд мэдээж энийг нь болохоор одоо янз бүрийн хэлбэрийг нь өөрчилж болно. Эсвэл текстнээр очиод одоо жишээлбэл томруулж жижигрүүлж болно те энэ текстээ. Тэгээд энэ tracking гэж энэ line spacing гэдэг нь болохоор энэ мөрнийх нь хоорондын зайн тэгэл энэ нь болохоор үсгнүүдийн хоорондын зайн юм байна гэх мэтлэн энэ өөрчлөлтүүдийг нь болохоор энэ дээр чинь тэгээ мэдээж одоо миний текст нь болохоор шууд ингээ гинтгэн гараад ирж байгаа тийм. Шууд ингээ гинтгэн гараад ирж байгаа. Тэгэхээр миний текст одоо янз бүр эффекттэйгээр одоо нэг талаас гарч ирдэг ч юм уу гэх мэтлэн тийм эффекттэйгээр гарч ирмээр байна. Тийм болвол яаж хийх вэ гэхээр одоо энэ дээр
titles гэж байсан тий. Тэгээ энэ toolbox гэдэг дээр очингуудаа video transition гэж transitions гэдэг дээр очиод тэгээ энэ дээр slide гэж байгаа. Slide гэдэг нь болохоор нэг талаас нөгөө тийшээ орчдөг. Тийм байгаа. Одоо янз бүрийн мэдээж эффектүүдийг хэрэглэж болно. Одоо энэ тохиолдолд болохоор бүгдээрээ слайдыг зүгээр үзэж байна. Тэгээ ингэчээ тэгэнгүүт одоо манай текст нь болохоор тий. Зүүн талаасаа баруун тишгээ гинтгийн ингээ гараад ирэхгүй зүүн талаасаа баруун тишгээ ингэж гүйж гарч ирлаа тий. Гэх мэтлээ энэ текстүүдийг та нар өөрсдөө одоо туршиж үзэж тэгээ аль нь илүү гоё юм те гэж хэрглэж болно. Энэ айгуу сонирхолтой. Тэгээд юм байгаа. Тэгээ мэдээч одоо заримдаа болохоор одоо энэ тохиолдолд болохоор бүгдээрээ энэ бидний видеоны өнгөчин болохоор ерөнхийдөө ийм хар саарл өнгөтэй байна те. Тэрэн дээр энэ ягаан өнгө болохоор айгуу болж байна. Зарим тохиолдолд болохоор ийм олон өнгөх байдаг. Тэгэнгүүт бидний текст ч болохоор тийм сайн харагдахгүй. Тэгэнгүүт яах хэрэгтэй вэ гэхлээр арталт нь нэг дэвсгэр байвал зүгээр те. Дэвсгэр дээр яг нөгөө текст харуулахын тулд юм тод харагдуулдаг ба. Тэ. Тэгэхээр яадаг гэхлээр энэ дээртэлт нь одоо энэ ерөнхийдөө гараг ингэ бичдэг. Тэгээд энэ хаах гэдэг дээр нь тавингууд solid color гэж байдаг. Color гэж байдаг. Тэгээд solid color нь болохоор одоо video transition-ыг сонгосон байгаа болохоор эндээс гарч ирэхгүй байна. Тэгээд өөр одоо юунууд дээр очингууд гарч ирэхгүй байна. Toolbox дээр тангууд энэ solid color гэдэг чинь ингээ гараад ирж байгаа. Тэгэхээр ямар нэг юм хайх юм бол бүгднгээс нь ингэж харж хайх хэрэгтэй. Тэгээд буруу газараа одоо ингээ хайж байгаа юм бол энэ solid color гэсэн юм гарч ирэхгүй. Тэгэхээр toolbox дээр очиод энэ solid color гэдэг чинь дан өнгө гэсэн үг байгаа тийм. Тэрийг болохоор эхлээд ингээд тавьчих. Тэгээд энэ нөгөө нэг DaVinci Resolve-ийн одоо хамгийн доор нь байгаа видео нь болохоор суур видео байдаг. Тэгээд тэрний дээрх юм нь болохоор дээр нь харагддаг. Тэрний дээрх юм нь тэрний дээр нь харагддаг юм байна. Тэгэхээр энэ текст нь болохоор колорын дээр нь харагдах хэрэгтэй учраас дэдэлтэн тавиад энийг нь болохоор би ингээд тааруулаад тавьчих. Тэгээд уртыг нь мэдээж адилхан тавих хэрэгтэй. Тийг нь адилхан сунгаад ингээд тавьчихж байгаа. Тэгээд ингэсэн чинь одоо энэ видеогоо бүр тэр чигээр дараад ийм хар өнгөөр дарчихсан байна те. Тэнгүүд мэдээж тохируулга болохоор бүгдээрээ энэ дээр хурж ирээд тийм. Дахиад ингээд сонгож авангуудаа одоо энэ хэсгээ ингээд сонгож авангуудаа дахиад энэ дээр дараад энийг итгэжүүлээд тэгээд хөдлөгдөг байгаа. Энэ өнгийг нь хөдлөж аваад тэгэнгүүт артлаас нь видео нь гарч ирж байна. Тэгээд энийг болохоор ингэж тааруулж тавиад одоохондоо бол бүгдээрээ нэг гоё муухайг нь бол харахгүй байгаа. Тэгээ мэдээж гоё муухай засварыг нь болохоор бүгдээрээ янз бүр хийж болно. Мэдээж илүү олон одоо жоохон юм сурсныхан дараа мэдээж тэр тохируулга хийж болно. Тэгээ мэдээж энэ solid color нь болохоор нэг хар өнгө баймаргүй байна те. Энэ өнгийг нөрчилмээр байна. Тэгэнгүүт дахиад очиж дараад тэгээд энэ solid color дээр очиод энийг энэ цагаан дээр нь тавьчихна. Тэгчээд артлын одоо суур өнгийг нь би олмоор байна. Ингээд тавьчих. Ямар нэгэн өнгө сонгоод тий ингээд тавьчих. Тэгэнгүүтээ мэдээж одоо болохоор ингээд явуулангууд solid одоо артлынх нь өнгө нь болохоор гинтгэн гарч ирээд тэгээд текст нь болохоор гүйж гарч ирж байна тий. Тэнгүүт адилхан надад эффект хэрэгтэй. Одоо video transition эффект хэрэгтэй. Одоо энэ үгээ утгахгүй болохгүй. Тэгээд слайд авчираад дахиад энэ дээр нь ингээд тавьчих. Одоо энэ дээр маус авчирч тавих юм байна. Тэгэнгүүт энэ хоёр зэрэг гүйж ирэх хэрэгтэй. Тэ энэ ингээд хоёлаа зэрэг цугтаа. Тэгээд яг адилхан нэг юм эффектүүд, video transition эффектүүд хэрэглэсэн учраас энэ хоёр яг адилхан хурдтайгаар ингээ гараад ирлээ. Тэгээд энэ хурд мурдыг нь тохируулдаг юм яг болохоор одоо хэр хурдан гарч ирж байгаа, удаан гарч ирж байгаа гэх мэтлээ энэ хурдыг нь тохируулдаг тэр шин жанрыг нь болохоор дараагийн хичээл дээр үзнэ гэж бодож байна. Тэгээ мэдээж та нар энэ эффектүүдээс олол янз бүрийг ингэж өөртөө
оролдож туршиж үзэж болно. Тэгээд аль нь хамгийн гоё fancy байна тий тэрийг нь мэдээ сонгоно. Тийм байгаа. Тэгээд title дээр очоод жишээлбэл мэдээж бүр анханасаа хийчихсэн юм стайлыг хэрэглэж болно. Одоо жишээлбэл юу ч байдیں۔ Энэ нэг юм байна тий. Нэг нь авчираад ингээд тавьчих. Тэгэнгүүт ямар юм байна. Энэ харанглаар одоо би дуу sample гэдэг ингээ гараад ирлээ тий. Тэгээ энэ дээр нь очоод бас энийг одоо жижигсгэж томсгож болно. Энэ жоохон надад таалагдахгүй байна. Гэхдээ энэ харанглаар одоо би дуу sample гэдэг ингээ гараад ирсэн. Тэгээ мэдээж энэ өмнө хийсэн энэ стайлуудыг нь хэрэглэж болно. Тийм байгаа. Тэгээд мэдээж хэтрийг ингэж хэрэглэж болно. Тэгээ мэдээж одоо жишээлбэл видеоны эхлэл байлаа гэж бодъё тийм. Тэгэхэд нөгөө нэг зарим ингээ видеон дээр тэгдэж штэ дөнгөж эхлээд тэгээд тэгэнгүүт нэг талаас нь сэдвийнх нь нэр нь одоо нэвтрүүлгийнх нь нэр нь гарч өнгөтэй тэгээд тэрэн дээр нь одоо сурвалжлага авч байгаа юм уу авахулж байгаа хүнийх нь их хүчлэн сурвалжлага авч байгаа дээр нэвтрүүлэгч байгаа нэр нь ингээ доор нь гараад ирдэг те. Тэрний эффект нь болохоор яаж гардаг гэхээр одоо жишээлбэл нэг иймэрхүү одоо нэр гэсэн ийм тавьчихна. Тэгэнгүүт нэвтрүүлэг эхлээд тэгээд ингээ доор нь ингээд одоо жишээлбэл тэр сэдвийнх нь нэр нь гараад ирлээ те. Тэрийг ингээд тохируулах юм миний түрүүний хэлсэн шиг ингээд бүгдийг тохируулчихна. Тэгээ хэрвээ миний видеого би мэдээж 2 дугаар хийнэнд хийж болно. Тэгээд энэ юугаа болохоор title болохоор доотлол нь хийж болно. Тийм бол мэдээж title нь харагдахгүй, видео нь харагдана. Тэгээд энэ тийм харагдах байгаа. Тэгээд мэдээж мөнгөийг ингээд солино. Тэгээд хэлбэрийг нь тий одоо ямар стилээр хийх гэж байгаа гэх мэтлэн тэрийг нь тогтоолж байна. Тэгээд миний түрүүний хэлснээр одоо жишээлбэл одоо энэ дээр болохоор гинтгийн ингээд бас гинтгийн ингээ гараад ирж байна те. Тэгэхээр би мэдээж одоо видео transition effect хийж болно те. Яаж одоо хаанаас гарч ирэх вэ гэх мэтлэн. Эсвэл triangle effect гэж байна. Тэрийг нь аваад тавьчих. Тэгээд энэ эффект болохоор удаан хурдан гэдгийг энэгээр ингэж сунгаж богиносгож бас удирдах болно. Яагаад гэвэл энэ нь болохоор ингэж жоохон удаан хурдныг нь тодорхойлно. Тэгээд энэ нь болохоор ингээд нэг юм нэг талаас ингээд гурвалжин маягийн хэлбэрээр гаргатарлаа те. Айгу гарах гэж айгу удлаа. Гэх мэтлэн юм байна. За тэгээд ерөнхийдөө одоо видеоноос видеоны хооронд арай жоохон нэлээд өөрчлөлттэй. Нэлээд зүгээр ингээд гинтхэн өөрчлөлтмөргүй байна те. Тэгэнгүүт одоо та нар харсан шүү дээ ингээд гинтхэн ингээд миний байрлал нь өөрчлөгдөж байгаа үстэй тий. Тэгэхээр энэ хэсэгт энэ функцэд хамаарсан код гэсэн. Тэгэхээр ингээд арай жоохон зугаахан орж ирэх эсвэл арай жоохон fancy гоё стилээр орж ирэх тийм видеоны шилжилтийн эффект хийж болно. Тэрэн дээр миний нэг туртай нь болохоор энэ elastic wrapper байгаа. Elastic wrapper-ыг авчираад текст хоёр видеоныхон хооронд нь давхарлуулаад тавьчих юм бол нэг талд нь тавьж болдог, нөгөө талд нь тавьж болдог. Тэгээд бас хоёулын дээр ингээд зэрэг шилжилтэн дээр тавьж болдог байгаа. Тэр нь надад жоохон таалагддаг. Яг тэгэхээр өмнөх видеон дээр давхарлаад нөгөөдг нь ороод ирдэг. Тэгээд та нар харангуул. Тэгэхээр ингээд одоо ингээд энэ elastic wrapper гэсэн шүү дээ. Тэгэхээр нэг юм эрдэн шиг юм ингээд бум гэд гараад ирчих тий. Тийм бол арай fancy харагдана миний үзэж байгаа видео тийм. Видео шалжилт нь болохоор арай fancy харагдана. Мэдээж энэ нь болохоор ерөнхийдөө зүгээр юм хичээл маягийн хэлбэртэй байгаа. Тэрнээс биш янз бүрийн төрлийн видеонууд видеоноос видеоны хооронд шилжилтүүд байж болно. Тэн дээр нь болохоор шууд энэ эффектийг нь хэрэглэж болно гэсэн. Тэгээд та нар өөрсдөө туршаад үзээрэй. Тэгээд за би болохоор өнөөдөр энэ solid color гэдгийг тайлбарлаж өглөө. Тэгээд дээрэс нь текст бичгийг зааж өглөө. Тэгээ хэлбэр янз бүрийн юмнуудыг нь болохоор
өөрчилж болно. Тэгээд дээрэс нь шууд бэлэн байгаа дизайныг хэрэглэж болно. Тэгээ өөрчилүүлээ жишээлбэл title те анх видео эхлэхэд янз бүрийн fancy title-тай байж болно. Одоо сэдвийн нэртэй те нэр тэгэл одоо нэвтрүүлэг хийж байгаа хүн ч юм уу гэх мэтлэн тэрийг нь хийж болно. Ийм үзлээ. Тэгээд дараагийн хичээл дээр болохоор бүгдээрээ keyframing гэдгийг үзье. Keyframe нь болохоор нэлээд чухал одоо видеоны эффектийн нэлээд чухал юм байгаа. Тэгээ keyframe-ийг хийж сайн чаддаг нэг сайн хийж ядаад ахын байхгүй. Тэгтээ видеог бол айгүй хэрэгтэйтэй болгоно. Тэгээ янз бүрийн зүүм юм ч юм уу те нэгэн хэсэг газар зүүмлж томсгоол тэгэл багсгаал гэх мэтлэн янз бүрийн эффектүүдийг хийж болно. Тийм учраас дараагийн хичээл дээр бүгдээрээ keyframe-ийг үзье. Тэгээд дараагийн хичээл дээр бүгдээрээ уулзтлаа. Түр баярлалаа.